Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. Сайн байна уу? Сайн байна уу? Таны одоо эрхэлж байгаа ажлын тухай ярианаас асуултаа эхэлье гэж бодож байна. За тэгье. Ер нь дэлхийд одоо нэг томоохон ногоон хувьсгал гэх юм уу? Тийм зүйлүүд явагдаад эхэллээ. Өөрөлдвөл дэлхийн нийтээрээ ер нь хүрэн эдийн засгаас, хүрэн эрчим хүчнээс салаад ногоон цэвэр эрчим хүч рүү шилжих энэ томоохон шилжилт шаардлагатай болоод байна шүү дээ. Тэрэнд нь хөгжиж байгаа орнуудад томоохон төсөл хөтөлбөрүүдэд нь энэ шилжилтийн тий тэнд санхүүжилт олгодог уур амьсгалын ногоон сан гэж энэ сангийн гадаад харилцааны захирлыг хийж байгаа. Одоо сүүлийн үед Монголын улс төрд шинэ 30 жилийг эхлүүлж шилжилтийн 30 жилийг одоо цэглэе гэдэг үг бол их тренд болж байна л даа. Монгол Улсын ерөнхий сайд Оюун-Эрдэнэ ч бас ийм агуулгаар одоо өөрийнхөө засгийн газрын бодлого үйл ажиллагааг чиглүүлж байна гэж байгаа. Та бас улс төрд 20 гаруй жил байсан хүний хувьд энэ үгийг таны хувьд хэрхэн хүлээж авч байгаа вэ? Маш зөв гэж бодож байгаа. Ер нь дэлхийн том чиг хандлага ч гэсэн бас дараагийн 2050 он хүртэл 20 жил, ерөнхийдөө 30 жил маш чухал. Тэгээ ялангуяа одоо энэ ирэх хэдэн жилүүдийг бол маш чухал бас эргэлтийн жилүүд гэж яриад байгаа байхгүй юу. Яагаад тэгж байгаа вэ гэхээр хүрэн үйлдвэржилт, хүрэн эрчим хүчээр хүссэн хүсээгүй дэлхийн ертөнц ингээд сүүлийн нэг 150 200 жил явчлаа шүү дээ, тий. Industrialization буюу нөгөө үйлдвэржилтийн аж үйлдвэрийн. Тэгэхээр энэ шилжилтийн хүрээнд одоо цаашдаа яг энэ бахи байдгаараа явах юм бол өөрөөр хэлбэл байгаль орчны доройтол, дэлхийн дулаарал, дээрэс нь энэ дэлхийн хүн амын хэрэглээ чинь ер нь дэлхий бидний одоо их дэлхий чинь тэр хэрэглээг ер нь шингээж чадахаа боллоо шүү дээ, тий. Тийм болохоор ер нь 2050 он хүртэл дэлхийн нийтээрээ энэ өөрчлөлтөө хийхгүй бол ер нь хүн төрөлхтөн гэж ер нь цаашдаа яг тайван аж амьдрах ажиллах юм боломж байх нь үгүй юу гэдэгт яваад. Тэгэхээр мэдээж энэ чинь зөвхөн ногоон хөгжил хувьсгалаас гадна улс орнууд зөв замаар явах, ардчилсан байх, хүний эрхийг хүндэтгэх гэдэг нөгөө том бас засаглалын томоохон өөрчлөлт. Заавал тэр засаглал нь өөрөө зөв байж иж бас энэ өөрчлөлтүүд бол явагдана л даа. Тэгэхээр энэ Монголын одоо шинэ 30 жил гэдэг бол яг энэтэй бас дагацаад ер нь аль ч улс орон дэлхийн томоохон хөгжлийн чиг хандлагыг ойлгож ээж, бүс нутгийнхаа чиг хандлагыг ойлгож ээж, тэгээ яг улс орныхаа чиг хандлагыг тэгээд гол бодлогоо зөв явуулж ээж энэ чинь нөгөө нэг зөв амжилтандаа хүрдэг л дээ. Одоо олон нийт ч гэсэн одоо шинэ 30 жил гэдэгт бол шилжилтийн 30 жил гэдэг ойлголтонд бол системийн авилга, баялагын тэгш бус хуваарилалтыг бол хамгийн том одоо сорилт гэж үзэж байна л даа. Энэ байдлыг засахгүйгээр цаашдаа шинэ 30 жилийг эхлүүлэхэд бол маш тийм зөв голдирлоор явах боломжгүй гэдэг байр суурийг ч бас олон ч хүн илэрхийлж байна. Та үүнтэй санал нийлэх үү? Санал нийлж байгаа. Одоо бид нар чинь 90 оноос хойш ямар ч байсан аж амьдрал бол ингээд дээшлэнэ, шинэ систем рүү орлоо, нээлттэй Монгол улс боллоо, тийм ээ, ардчилал руу орлоо, улс орон ч хүмүүсийн аж амьдрал сайжрах байх гэдэг ингээд явсан. Мэдээж өөрчлөгдсөн, зөв явсан зүйлүүд маш их байгаа. Гэхдээ бугшсан. Ялангуяа тэр дотроо бол нөгөө явц сонирхлууд асар их бас бий болцсон. Авилгал ерөөсөө бас шийдэгдэж чадахгүй зөв хөгжих ийм суурь тавигдахад маш хэцүү л дээ. Өөр 1998 онд Зориг ах 9 сард өгсөн ярилцлаган дээр Араажуугийн сэтгүүл байгуулмаад ярьсан ярилцлаган дээр хэлсэн байдаг штэ. Ардчлалын эхний 8 жилийг бид нар ямар ч байсан эхний шатыг давлаа. Гэхдээ хоёр дахь шат бол томоохон асуудал бас гарч ирж байгаа. Тэрийг давахгүй бол болохгүй гэж те зөв явах үгүй нь бол тэр нь юу хэлж ирсэн бэ гэхээр явц сонирхлууд их газар авах гэдэг. Улс орны эрх ашигыг нэгдүгээр тавьж дараа дараагийн тэр хувийн эрх ашигыг хамгийн сүүлд нь тавьж ээж улс орон хөгжих хөгжихгүй дээр бид нар тулаад ийм эргэлтийн зэг дээр ирсэн байна гэж. Тэгэхээр бид нар улс үндэстний сонирхлыг хамгийн тэргүүнд тавих ёстой. Тэрний дараа мэдээж хэрэг тодорхой бүлгийн юм уу компани сонирхол байж болно. Тэгвэл тэд нар бол тодорхой хэмжээний ашигын байгууллага. Тэр дөрөвт нь мэдээж хувь хүн амьдралаа дээшлүүлэх, сайхан амьдрах бодол бий. Тэгэхээр энийг бас тооцох хэрэгтэй. Тэгэхдээ бид нар бол энэ дараалал алдаж болохгүй. Энэ дараалал алдах юм бол тэр нийгэм одоо юу гэдэг юм ялзрах түвшинд орно. Улсын сонирхлоо хойш нь тавиал эхлүүл бусад сонирхол нь дээш гарч ирнэ. Тэр энэ дараалалаар сайн бодож явах хэрэгтэй юм шиг байна. Энэ чинь тэгэхээр 20 26 жилийн өмнө шүү дээ. Тийм байна. Тийм байна. 1998 онд та улсын хурлын гишүүнээр сонгогдсон. Түүнээс хойш 5 удаа их хурлын гишүүн байлаа. Мөн засгийн газрын гишүүн байлаа. Таны хувьд улс төрд орох болсон шалтгаан, гарах болсон шалтгаан юу байсан бэ? Орох болсон шалтгаан нь ойлгомжтой. Манай Зориг ахын бас үйл хэргийг үргэлжлүүлэх ёстой улс төрийн шаардлагаар бол орсон. Ороод юутай ч энэ авилгалтай тэмцэх, явц сонирхолтой тэмцэх энэ чиглэлээр дуу хоолойгоо нэмэрлэх, авилгалтай тэмцэх хууль, сонгуулийн хуулийн ажлын хэсгүүдийг бас дараалах ч байдаг юм уу? Мэдээллийн нээлттэй байдлын тухай хууль гэдэг энэ сайн засаглалын чиглэлээр эхний хэдэн жилүүдэд маш их эрчимтэй дуугарч бас ажиллаж исэн. За тэгээд. Ер нь 17 8 жил парламентад өөрийн гэсэн орон зайтай, өөрийн гэсэн байр суурьтай байсан боловч ер нь аль ч гурав дахь намд орон зайгаа суудлынхаа хувьд тэлэх боломж бол тухайн улс төрийн тогтолцооноос болоод боломж байхгүй байсан нь бол зөвхөн манай нам дээр ч биш, аль ч гурав дахь нам дээр харагдсан л да. Тийм болохоор 2016 онд сонгуул дэвшээгүй. 2023 онд үндсэн хуулийн өөрчлөлт хийж одоо сөрөг хүчний орон зайг тэлэх нийгмийн сегментүүдийн төлөөллийг оруулахад одоо хэр бодитойгоор хувь нэмэр оруулж зохицуулалт хийж чадна гэж бодож байгаа. Одоо холимог систем нэвтрүүлэх нь тэгээ тэр нь үндсэн хуульдаа орсон нь бол Монгол улсын улс төрийг за тэгээ ер нь энэ цаашдын хөгжлийг тогтворжуулах маш их чухал гэж би бодож байгаа. Яагаад вэ гэхээр нөгөө 90 оноос хойш бол бас харагдсан шүү дээ энэ 30 жилд. Сонгуулийн дүнгээр дүн ингээд дандаа савлаад байдаг. А савлаад байхлаар сонгогчдын санал ингээд юу 50 60% савлаад байгаа юм уу гэхлээр тийм биш. Сонгогчдын санал нэг 5 юм уу 10% савлахад үр дүн нь 30 40 50 60%-аар ингээд савлчихдаг. Тийм ээ. Тэгэхээр энэ нь өөрөө манай улсын хөгжлийн бөгөөд улс төрийн тогтвортой байдалд сөргөөр нөлөөлөд байдаг. Дээрэс нь олон дуу хоолой байгаа, тийм ээ. Олон улс төрийн намууд байгаа. Тэдгээрийн дуу хоолой пропорционалаар шат шатандаа тэр хувиараа 5% байна уу, 10% байна уу, 20% нь ингээд орж ирж ээж нийгмийн тэр төлөөлөл чинь их хурл дотроо шийдвэр гаргалтандаа орж ээж зөв шийдвэр дандаа гаргадаг, тийм ээ. Тэгэхээр энэ нь бол маш их зөв үр дүн болох байх гэж би найдаж байна. Тэгээсэй ч гэж бодож байгаа. Дээрэс нь энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн сонгуулийн хуулинд орсон тэр эмэгтэйчүүдийн квот шүү дээ. 30%, дараагийн сонгуулиас 40% сүүлжинэ гэдэг бол маш их дэвшилттэй, маш их зөв заалтууд. Өнгөрсөн жил та зориг жагсны одоо хөшөөний өмнө бол мэдэгдэл зүйл хийсэн л дээ. Одоо хувь хүний хувьд итгэл үнэмшил төрөөгүй, тэднийг сулласан нь бол зөв өө гэдэг байр суурийг илэрхийлсэн. Та ямар учраас ийм байр суурьт хүрэх болсон бэ? Зориг ахыг хөнөөсөн хэргийн авц хэрэгтэй танилцах боломж анх бид нар тохирогчд бол олдож байгаа. Яагаад гэвэл мөрдөн байцаалт ерөнхийдөө дууслаа. Хэргийг оллоо, шийдлээ, шүүх рүү шилжиж байгаа учраас гэдэг. Тэгэхээр тэр хавцат хэргийг, тэр олон мянган хуудсыг яг бүгдийг нь уншсан хүмүүс бол цөөхөн баг. Яг уншсан хүний хувьд бол үнэхээр итгэл үнэмшил төрөхөөргүй одоо энэ Жингээ Содномдаржаа Амгаланбаатар хийсэн гэдэг бол үнэхээр төрөхөөргүй. Сүүлд нэгэ бодоход бол нэг юм ядмагхан нэг муу жүжигийн зохиол хийцэн юм шиг тийм зүйл байгаа байхгүй юу. Ер нь бол энэ шүүх хуралд оролцож болохгүй юм байна. Оролцох юм бол энэ хүмүүсийг хил сэргээр яллахдаа хүрэх юм бол тэрэнд нь оролцох юм шиг болох гээд байгаа байхгүй юу. Тэгэхээр нэгдүгээрт оролцохгүй гээд эсэргүүцээд оролцоогүй. Хоёрдугаарт энэ шүүх хурлыг нээлттэй биш хаалттай хийж байгааг нь эсэргүүцсэн. Яагаад гэвэл нээлттэй болох юм бол ядч л олон нийт мэднэ шүү дээ. Харна тий. За одоо энэ зөв явж гинүү, буруу явж гинүү. Би ороо жишээлбэл тэндээ буруу дүгнэлт хийсэн байж болно. Тэрийг уншаад. Гэтэл бол тэр чинь цаана чинь зөндөө хуульч байна, өөр хүмүүс байна. Тийм болохоор нээлттэй болох хэрэгтэй гээд. Нэгд шүүх рүү шилжиж байгаа бол энэ чинь яаж ч бодсон шийдсэн хэрэг бол нууцаас гаргах л ёстой шүү дээ тий. Тэгээ ерөөсөө энэ ойлгомжгүй айгүй олон зүйлүүд байсан учраас бид нар шүүх хуралд суугаагүй. Манай өмгөөлөгч бол суусан. Гэхдээ бид нар суугаагүй. Дараа нь хотын давж заалдах шүүхтэр бол манай Баяр ах ороод бас энийгээ илэрхийлээд бид нар эсэргүүцэж байна. Хаалттай болж байгаа гэдэг бас гарсан. Тэгээ дараа нь энэ бол ер нь л маш их буруугаар явж байна даа гэх. Тэр үед чинь нөхцөл байдал маш их тийм хаалттай, битүү нэг тийм онцгүй тийм юу байлаа шүү дээ тий. Шүүх, улс төр бүх юм. Тэгээд миний хамгийн гайхсан зүйл бол итгэл үнэмшил огт төрөхгүй байгаа. Энэ үнэхээр энэ хүмүүс хийсэн гэдэг нь ерөөсө батлагдахгүй байгаа тэр агуулга дээр яллаад яллаад явцсан дээр бол би бас үнэхээр гайхсан. Тэрнээс хойш дуугарч ирсэн хэдэн хүмүүс байдаг. Би тэрэнд бол бас их баярладаг. Тэр нь юу гэхээр за би одоо санаж луу болд. Энэ нэг л биш. Энэ бол ерөөсө бол Батзандан Нямд орж парламентын гишүүд. Тий, парламентын гишүүд Нямд орж. За хуучин хууль зүйн сайд байсан Нямбаатар. Тэгээ Оюун-Эрдэнэ. Тэгэхээр тэр чинь одоо ингээд сонгуул гээл нэг улс төржиж гэнэ үгүй гээл нэг юм яриа яваад шиг байна. Би яг Монголын бас нарийн юмнуудыг бас сайн уншиж амжихгүй байгаа. Гэхдээ сонгуулиас бүр өмнө тэр чинь 16 7 8 оёыг ярьж штэ тийм. Тий. Тэгэж улс төрийн зориг гаргаад дуугарч иж энийг задлсанд энэ бол ингээд хил сэрэг юм байна гэдгийг гаргаж ирсэнд бол одоо ингээд тэгээд тийм учраас би өнгөрсөн жил хөшөөн дээр Зориг ахын 4 сарын 20-нд хөшөөн дээр тэгж хэлсэн л дээ. Тухайн үед ерөнхийлөгч байсан Элбэгдорж мөн тухайн үед энэ хэргийг одоо шийдэхэд оролцсон, яллахад оролцсон хүмүүсийн зүгээс олон нийтэд хандаж удаа дараа байр сууриа илэрхийлсэн л дээ. А бид нар бол нотолцсон юм аа. Энэ хүмүүс үнэхээр алуурчин мөн гэдэг байр суурийг бол олон удаа илэрхийлж байгаа, одоо ч илэрхийлж байна. А Тухайн үед танд одоо энэ хэргийг хүлээн зөвшөөрүүлэх чиглэлээр энэ хүмүүс ямар нэгэн дарамт учруулж ирсэн тийм тохиолдол байдаг уу? Хамгийн том дарамт бол энийг төрийн нууцд авсан асуудал байхгүй юу? Хамгийн том дарамт бол энэ хэргийг төрийн нууцд авах байхгүй юу? Төрийн нууцд авна гэдэг чинь хүнийг ярих боломжгүй болгож чинь гэсэн үг байхгүй юу? Тэ? Үзэл бодлоо илэрхийлэх, байр сууриа илэрхийлэх боломжийг хааж шүү дээ. Хэлэх боломжгүй. Тэгэхээр төрийн нууцд авна гэдэг чинь тэр хүнийг дугаал болгож байгаа л том дарамт байхгүй юу? Тэр байтугай тухайн үед чинь бид нар ингээд тэр хэрэгтэй танилцах гээд мэдээж дэвтрээ аваад манай өмгөөлөгч би ч аваад ингээд тэрийг тэмдэглээ сууж байгаа шүү дээ. Тагнуул дээр байсан тэр хэрэг. Дэвтэр хүртэл тухайн үедээ хураагддаг. Бид нарт ирдэггүй. Тийм л үе байлаа шүү дээ. Одоо ч гэсэн тэр дэвтрээ нэг одоо л олж авна даа гэж бодож байгаа. Тийм. Зориг агсны хөшөөг нүүлгэн шилжүүлэх газрыг нь зарсан тухай асуудал бол сүүлийн үед олон нийтийн хэлэлцүүлэг боллоо л доо. Яагаад тэр хөшөөн дээр Монголын ард түмнээс гэж бичиг байдаг вэ гэхлээр олон нийт өөрсдөө цуглуулж тэр хөшөөг босгосон байхгүй. Зориг ахын өөрийн бас ойрхон найз байсан барималч Дэнзэн Марсулдын Дэнзэн өөрөө энэ хөшөөг бас барьсан. Анхнаасаа бүр ингээд намхан барьнаа. Монголд дандаа хөшөөнөр чинь ингээд Ленин хөшөө суугаад өндөр өндөр хөшөөнүүд байдаг. Бид нар өөрөөр энэ Зориг бол ард түмэндээ олон түмэндээ ойрхон тэр хөшөөн дээр нь хүмүүс гараа хүүхдүүд гараа тоглоод ингээд хүмүүсийн дунд байх хэвээр. Дээрэс нь яг энэ талбай руу хараад ордон руу хараад гэр нь ойрхон байсан шүү дээ тэндээс. Тэгээд тэр гэрээсээ ордон руу нэлээх дандаа алхдаг байсан. Яг алхах замд нь тамхиа татаад цүнхээ бариад тэгээд ордон руу харж байгаа. Бүр ингээд зориуд харж байгаа. Тэгэхээр их гүн утга учиртай олон түмнээс ард түмнээс ингээд бий болгосон юм хөшөө байхгүй. Тэгэхээр энэ чинь бидний ч эзэмшээд байгаа хөшөө биш. Тийм болохоор энэ хөшөө уг нь яг тэндээ байдгаараа байгаад энэ томоохон символ болоод тийм ээ ингээ байж байгаа нэг чухал байхгүй юу. Монголын түүхэнд, ардчиллын түүхэнд олон нийт ард түмний ч гэсэн анхнаасаа хүссэн зорьсон өнцгөөс. Тийм болохоор энийг нүүлгэн гэхлээр би бол яг зүгээр дүү хүний хувьд, гэр бүлийн хувьд бол бид нар мэдээж харамсалтай байгаа. Битгий нүүлгээсэй л гэж бодож байгаа. Тэр нь бол олон түмэн дэмжих байх гэж би найдаж байна. Зориг агсны күнээсэн энэ хэргийн одоо цаашдын явцын талаар та хохирогчийн хувьд ямар хуу байр суурьтай байдаг вэ? Зарим хүмүүс улс төрчид одоо энэ хэргийг орхиод өөр одоо хөгжил дэвшлийн тухай юм уу бусад асуудлаа ярья. Хэтэрхий энэ дээр бол төвлөрлөө гэдэг байр суурь илэрхийлж байна. Хохирогчийн хувьд нөгөө талаараа та бас улс төрийн зүтгэлтний хувьд энэ асуудал дээр ямар тийм үзэл бодолтой байгаа вэ? Энэ өөрөө манай энэ ардчиллын 30 жилийн түүхэнд томоохон хар толбо. Ардчиллынхаа гол лидерийг хөнөөцсөн. Тэр нь ингээд яаж бодсон ер нь л улс төрийн захиалгат хэрэг байсан нь бол ойлгомжтой. Тэгээд юу илрүүлэх вантай хилсээр хүмүүсийг одоо энд яллаад ингээ бүр буруу замаар явж байгаа нь бүр дараагийн хар толбо. Дээрэс нь ялангуяа магадгүй 7 8 жилийн за ер нь илрэхгүй юм байна даа гэж бодож исэн байж болно. Гэтэл энэ чинь өөрөө буруу замаар яваад эхэллээр чинь харин бүр ч хаяж болохгүй юм байна гэж бодогдож байгаа байхгүй юу. Дээрэс нь ингэж буруу замаар явж байгаа нь хилс хүмүүсийг хэлмэгдүүлж байгаа нь яг жинхэнэ эздээсээ холдуулах гэсэн тийм зорилго ч байсан юм билүү. Тэгээд яагаад ингэж нэг итгэл үнэмшил байхгүй нэг ингээд бараг жүжиг зохиоцсон юм шиг юм руу нь явах ямар шаардлага байсан юм. Тийм болохоор ингэж буруу явуулахгүйн тулд магадгүй энэ чинь бас урагшлах хэрэгтэй болчихоод байгаа байхгүй юу. Тийм. Гурван шатны шүүхээр үнэхээр хүнийг хэлмэгдүүлээд тэгээд шийдчихдэг бол Монголын одоо эрх зүйт одоо хуулийн засаглал гэдэг маань юу болж хувирах вэ гэдэг асуудал бол бас байна л даа. Бас нэг энэ дээр чинь сургамж авах хэрэгтэй байхгүй юу? Яагаад ингэж явчих гэдэг чинь шүүхтийн тогтолцоо өөрөө энэ дээр дүгнэлт хийх хэрэгтэй. Чимгээ Содномдоржоо гарцсан байгаа ч гэсэн хэрэг тэр тэд нар чинь цагаатгаагүй байгаа гэж би ойлгож байгаа. Тийм. Тэгэхээр энэ чинь цагааттал нь явах хэрэгтэй байхгүй юу? Хэрвээ одоо ингэж нөгөө хэлмэгдчихэд ингэж маш их тийм эрүүшүүл бас нийгмийн гадуурхлыг амсч байвал энд чинь ардчилсан нийгэмд бол байж болшгүй бас нэг хар толбо бий боллоо гэсэн үг гэдэгтээ та санал нийлэх үү? Нийлнэ. Мэдээж энэ чинь нэг хамгийн шударга ёс хүний эрх нэгдүгээр тавигдах ёстой л доо, тийм ээ. Тэгээд тэр цаана чинь хүмүүсийн амьдрал байна, хүүхдүүд байна, гэр бүл байна, тийм аргагүй шүү дээ. Монгол Ардын намын дарга Монгол Улсын ерөнхий сайд Оюун-Эрдэнэ жагсаалтын эхэндээ бол улс төртэй ямар ч хамааралгүй одоо гадаадад одоо өндөр боловсрол эзэмшсэн гэж байгаа тэр залуучуудыг бол <clears throat> жагсаалтын нэгээс ахуулаад тавилаа л даа. Хандлагыг та юу гэж үзэж байгаа вэ? Зарим нь бол улс төрт туршлагагүй хүмүүсийг оруулах нь буруу, зарим нь болохоор зөв л гэж. Мэргэжлийн яг тэр яг улс орныхоо төлөө явж чадах профессионал хүмүүсийг залуучуудыг гаргаж ирэх нь бол маш чухал. Тэгэхээр би энийг бас маш зөв гэж бодож байгаа. Тэр нь бас томоохон эргэлт байгаасай. Тэгээд эмэгтэйчүүд нь 1 2 сүлжиж байгаа шүү дээ. Тэр бол бас дахиж хэлэхэд бол их чухал л даа. Танд одоо энэ Монголын улс төрчдөөс, улс төрийн хүчнүүдээс, хувь хүмүүсээс дэмжиж байгаа тийм улс төрч нийгмийн зүтгэлтэн бий юу? Би энэ ерөнхий сайд Оюун-Эрдэнийг дэмжиж байгаа. Дэмжихээс өөр арга байхгүй. Зориг ахыг хөнөөсөн хэрэг дээр түрүүний бидний ярьснаар яг ингээд улс төрийн зориг гаргаад энэ их маш буруу явж байгаа, энэ завхралтай явж байгаа гэдэг юмыг задлаад зориглоод урагшлуулаад гаргасан нь болохоор Оюун-Эрдэнэ шүү дээ. Түрүүн бас би өөр хүмүүсийг бас нэрлэлээ. Тэгэхээр нэг, хоёрдугаарт үндсэн хуулинд өөрчлөлт оруулаад зоригтойгоор бас нөгөө пропорционал систем нэвтрүүлээд эмэгтэйчүүдийн квотыг 30 40% гэдэг ийм бас зориглоод гаргаж ирсэн эрэгтэй улс төрч бол бас байхгүй. Гуравдугаарт Монгол улсын хөгжлийг бид нар ярьж байна. Хөгжлийг ярихад бол тодорхой бодитой томоохон төслүүд, орлого, баялаг хуримтлагдах ёстой. Тэр нь бол жишээлбэл Оюутолгой. Оюутолгойгоос гадна өшөө 5 6 томоохон тийм ордууд гараасай гэж би бодож байгаа. Би өөрөө бас энэ салбарын хүн. Оюу толгой томоохон бүтээн байгуулалт. Түрүүний яриад байгаа эрчим хүчний энэ том дэлхийн шилжилт гэдэг дээр бол зэс номер 1 бас металлуудын нэг. Энэ том шилжилтийг явахын тулд зэс буюу бусад стратегийн гэж яриад байгаа минералууд маш их том хувь нэмрээ оруулах гээд байгаа байхгүй юу? Бүх юм нөгөө цахилгаанжаад electrification болоод явах тэр Монгол улсын хувьд бол их чухал байхгүй юу? Олон мянган хүний ажлын байраас гадна геополитикийн хувьд их чухал, тийм ээ. Тэгэхээр энэ дээр 2 3 жилийн өмнө дэвшил авчраад нөгөө 2.5 билүү 6 тэрбум долларыг цайруулж чадаад тэгээ гүний уурхайг нэлгээд урагшлуулж чадсан бол Монгол улсын хувьд бол маш чухал зүйл байхгүй юу? 3 4 жишээн дээр харахад бол маш их зоригтой, улс төрийн хувьд бол их мэдрэмжтэй тэгээд шударгаар ажиллаж байгаа ийм хүн гэж би бодож байгаа. Тэгэхээр би дэмжинэ л гэж бодож байна. Намуудаас бол би бол бас 3 дахь намд байсны хувьд бол 3 дахь намуудаа бас дэмжье гэж бодож байгаа. За баярлалаа. Ерөнхий сайдаа багаар нь дэмжье.